Message block гэж юу вэ? Та өөрийнхөө Facebook-ийг чатботтай болгоно гэдэг бол та нэг ёсондоо маш олон задгай жижиг жижиг мэдээллүүдээ хэрэглэгчд дистараалтайгаар эмгэцэгцэнд оруулж өгж байгаа хэрэг юм байна. Нэг ёсондоо жижиг жижиг хэсгүүдтэй эвлүүлдэг тогтоломоор байшин барьж байгаатай яг адилхан гэж төсөөлж байна. Тэгэхээр тэр жижиг хэсэг бүрийг нь message block гэж ойлгодог юм байна. Бүгдээрээ илүү дэлгэрэнгүй тайлбар зөвлөгөөг чатбот компани ахлах менежер отгон жаргалаасаа авцгаая. Энэ одоо үндсэн үйлчлэл гэдэг бүлэг үүссэн байна. Энэ бүлэг дотор маань ийм хоёр төрлийн мэдээлэл агуулагдаж байна. За эднэрийг бүгдээрээ цааштай блок гэж ярина. За энэ жишээлбэл огтхоц урсгал нэртэй блок. За энэ бол үндсэн хэрэгтэй нэртэй блок байна тий. Блок гэж юу хэлж байгаа гэхээр энэ биднэр энэ нэршлиг бол биднэр өөрсдөө өгдөг. За жишээлбэл бүтээгт хүмүүжилгээ. За эсвэл үзэг ч юм уу тий. Эсвэл салбарын мэдээлэл гэдэг. Энэ нэрнүүдийг биднэр өөрсдөө өгнө. Ягаад өөрсдөө өгж байгаа гэхээр биднэр энэ цаана агуулагдаж байгаа тий мэдээллүүдийг ялгахын тулд хооронд нь холбохын тулд ингэж нэр өгж байгаа. Холбох гэж юу гэж ярьж ингэхээр чатбот ч өөрөө ийм меню цорьсон мэдээлэл ихтэй өгдөг. Тухайн меню маань өөрөө ийм хэд хэдэн товчтой ч юм уу, бичлэгтэй, зурагтай янз янз байж болно. А тэр товчин дээр нь дарахад ер нь бол цаана дахиад өөр мэдээлэл агуулагдаж идэг яг ийм лего тоглоомны үсэрт ийм төстэй адилхан бид нар мэдээллүүдийг хооронд нь үсэрч ийм мод болгодог гэсэн үг байхгүй. Тэгэхээр тийм болохын тулд бид нар ийм салангат мэдээллүүдийг оруулж өгдөг. За тэгэхээр энэ бол одоо цаашдаа бүгдээрээ ухтах зурс гэдэг блок, үндсэн хариулт гэдэг блок гэж ярьж байгаа. За энэ дөрвөлж юм чтэй. Энэ хоёр маань бол ямар ч ботон дээр анх удаа ингээд шинэ бот үүсгэх гэдэг үүсдэг блок гэж хэлж байна. Эдгээр нь бол устгаж болохгүй ийм заавал байх ёстой блокууд гэсэн. За ухтах зурс гэж юу хэлж байгаа гэхээр тухайн одоо пейж руу тий сент мессеж даруулаад тэгээд get started юм уу, эхлэх товч даруулдаг. За энэхүү ухтах зурс гэдэг блок маань өөрөө чатбот анх эхлэхэд буюу тухайн харилцаж эхлэхэд гарч ирдэг мэдээлэл гэсэн үг. Тийм учраас энэ үл устдахгүй. Одоо яг энэс цалаалал бусад бүх мэдээллүүд мань явна гэсэн үг. Get start буюу эхлэх товч нь өөрөө ямар учиртай вэ гэхээр тухайн бот руу хандаад заавал тэр товчийг зарчиж чатбот мань идэвчдэг байхгүй юу? Бүгдэр энэ шинэ ботон дээр харцгаая. За тухайн байгууллагын мессенжер руу холбогдож ийн гэж юу нэг бүгдээрээ төсөөлье. Тэнгүүт ингээд get start гэдэг энэ товч гараад ирж байгаа. Энэ товч маань өөрөө тухайн хүний Facebook-ийн тохиргооны хэлнээс нь хамааруулаад өөр өөр байна гэсэн үг. За энэ бол жишээлбэл get start гэж гарч ирж байна те. За монгол хэл дээр болгоцсон байвал энэ чи эхлэх гэдэг товч гарч ирнэ. За get start-ыг дарангуут чатбот маань эхэлж одоо шууд хариулж эхэлдэг гэсэн үг. Яг энэ get start гэж дарангуут юу гарч ирэх вэ гэдгээ өгтөө зурсан нэр хийж өгсөн байгаа гэсэн үг байхгүй юу? За үндсэн хариулт гэдэг маань бол тухайн бот маань өөрөө одоо меню цорьсон цорьж мэдээл өгдөг. Эсвэл шууд одоо ингээд сайн байна уу? Танаа хаана байдаг вэ? Чүмүү те. Ингээд тухайн хүн шууд текст бичгэд хариулж байдаг. Ийм текстэн болон меню цорьсон хариулт өгдөг байхгүй юу? Ихэнх ботууд бол ингээд яг тухайн хаана байдаг вэ гэвэл ингэж хариулнаа. Эсвэл салбар гэвэл манайх 3 салбартай ч юм уу те. Хариултыг нь тохируулж өгсөн тохиолдолд автоматар шууд хариулах боломжтой. Харин тухайн хүн бүр шал одоо дэйли ч юм уу те өнөөдөр яг коронавирус дээр хэдэн хүн өвчлсөн ч юм уу те тийм асуулаа гэхэд чинь тэр бот маань таних боломжгүй штэ яг оруулж өгсөн мэдээллийн сангийн хүрээнд шүүлтүр хийгээл харуулж байгаа тийм болохоор тэр мэдээллийг таниагүй үед тэр хүн рүү те хинхтэй та хэд маань чатлж үзсэн бол уурсараа таны асуултыг автомат хариулж ойлгосонгүй ч юм уу тийм текст үзүүлээд идэв штэ ботууд маань бол тэр бол яг энэ одоо энэ үнэн хариулт гэдэг энэ блог байхгүй энэ бол тухайн бот руу харилцагч ингээ текст бичэнгүүт танихгүй байгаа үед юмна гэсэн. Одоо тэгэхээр бүгдээ энэ одоо харагдаж байгаа үндсэн үйлдэл болон бүлэг гэдгийг бол бүлэг гэж ойлгох нь тий. А энэ дотор нь агуулагдаж байгаа энэ мэдээллүүдийгээ цаашдаа нэрээр нь нэрлээд блок гэж нэрлэе явчих. Thank you.